Энэ бичлэгт анхаарлаа хандуулаарай. Can you help me real quick? Can you listen to my problems? Can you please cover for me? Can you fix this for me? I need you. Can you cancel your plans? Can you finish my work for me? I know you're tired, but can I come over? Бусдын цэцгийг усласаар байгаад өөрийнхөө цэцгийг бүү орхигдуулаарай. Өөрийгөө хөгжүүлэх, мөрөөдлөө биелүүлэх цагийг өөртөө бас гарга. Хүн бүрд туслах сайхан. Гэхдээ өөрийгөө мартах хүртлээр биш. Өнөөдөр өөрийнхөө ургамлыг ч бас услаарай. Бусдын мөрөөдлийг бүтээлцэх зуур өөрийн мөрөөдлөө бүү алдаарай. Үгүй гэж хэлэх нь муу хүн болохгүй. Харин өөрийгөө хамгаалж байгаа хэрэг. Нэг л өдөр сэрээд хүн бүрийг хөгжүүлэхэд нь тусалсан хэрнээ өөрөө хоцорч үлдсэнээ бүү ойлгоосой. Бичлэг таалагдвал лайк дараад хадгалаад аваарай.